Хойлос авъя. Нэг парацетамол авъя. Витамины комплекс хариуртай нөгөөч. Нүдний тусаагуур авъя. Хоолоо өвдөд байх юм ямар юм уул зүгээр вэ? Бөөр жаахан өрөвсөд байх шиг байна. Цэпацлын тариагаар 10 саяыг өгөөч. Загс. Ийм бол хүнсний бүтээгдэхүүн биш. Хоол хүнсийг бид ажиллах эрч хүчээ олж авахын тулд хэрэглэдэг. Харин эмийг бид яах гэж хэрэглэдэг юм бэ? Мэдээж өвчнөө эдгэж, өвдөлтөө намдаахын тулд гэж та бүхэн хэлэх байх л да. Тэгвэл нэг удаа өвдөлтөө намдаагаад жаргуугаар авч хэрэглэсэн юм хожим биднийг түүнээс илүү хүндрэлт хүргэж болох юм. Эмийг эмчийн зааваргүйгээр хэрэглэх нь таны эрүүл мэндэд аюултай юм шүү. Ханиад хөрвөл эсвэл хоолоо өвдвөл манайхан ихэвчлэн дур мэдэн антибиотик авч удаг. Энэ нь ханиадыг хурдан дарж өвдөлтийг арилгана гэж боддог. Энэ мэтээр шаардлагагүй үед антибиотик ихээр нянгийн эсрэг хэрэглэх нь өвчин үүсгэгч нянгийн тэсвэртэй чанарыг улам нэмэгдүүлдэг байна. Эмийн зохистой хэрэглээ гэж эмээх шаардлагатай тохиолдолд эмч энэ зүйчийн заавар зөвлөмжийн дагуу зөв хэрэглэхийг хэлнэ. Жороор олгодог эмийг бид заавал эмчийн заавраар хэрэглэх шаардлагатай юм а. Харин жаргуугаар олгодог эмийг бид эмчийн заавраар хэрэглэх үү болох уу гэдгийг шийдвэрлэхийн тулд дараах асуултыг өөртөө тавиад үзээрэй. Миний өвчин хэр ноцтой байна вэ? Эмгүүгээр би эдгэрч сайжирч чадахгүй гэж үү? Би өөрөө амьдралын нөхцөлд хөвчлээ өөрчлөх замаар биеэ сайжруулах боломж бий юу? Энэ өвчин эмгэгийг эмгүүгээр эмчлэх арга байна уу? Энэ эмийг хэрэглэхэд өртөг зардал гаргах, эрсдэлд өртөхөөс илүү ашиг тус гарах уу? Эдгээр асуудлуудад бүрэн хариулт өгч чадахгүй байх буюу өөртөө эргэлзэж байвал эмчид үзүүлж зөвлөгөө авах нь хамгийн зөв алхам юм шүү. Хүмүүс хавар намрын улиралд туслын шингэнийг амин дэмтэй хамттан өөрсдөө дур мэдэн эмчийн зааваргүйгээр хэрэглэдэг. Энэ нь тамир тэнхээ оруулж цус түлжүүлдэгэ гэж маш буруу ойлголттой явдаг юм байна. Үнэн дээр туслын шингэн нь цусыг шингэрүүлдэг болохоос биш түлжүүлдэггүй юм байна. Мөн ядарч солилцсон хүмүүст хүч тамир оруулахад тус нэмэр болдоггүй юм а. Туслын шингэн нь цус алдалт, янз бүрийн шокийн үед шингэн сэлбэх, хордлого тайлах, ус, давс, хүчил, шүлтийн тэнцвэрийг зохицуулах зорилгоор яаралтай тусламжийн үед хэрэглэдэг эмийн бэлтгэл юм. Туслын шингэний хэрэглэх заалт нь олон янз байдаг. Туслын шингэнийг хэрэглэхийн тулд тухайн өвчтний биеийн байдал, онош, бусад эрхтэн системийн өвчин эмгэг, цусны даралт зэрэг олон хүчин зүйлийг харгалзан зөв сонгох шаардлагатай учраас өөрөө дур мэдэн хэрэглэх нь ямар ч эрсдэл хүргэж болох юм. Шаардлагагүй олон тариа танд тус болохгүй. Харин хор болно гэдгийг анхаараарай. Өөрт хэрэггүй химийн олон бодисыг өөрийн биед оруулахын оронд эмчийн заавраар сонгосон эм илүү үр дүнтэй юм шүү. Эмийг эмчийн зааврын дагуу тодорхой цагт эмчилгээ үргэлжлэх хугацааны турш хэрэглэх ёстой юм а. Эмчийн зөвлөсний дагуу эмээ зохих тун хугацаанд нь хэрэглэхгүй орхих юм бол өвчин дахин сэдэрч бүрэн эдгэрэхгүй мөн архаг хэлбэр чилжин угжрах эрсдэлтэй юм байна шүү. Хэд олон эмийг нэг дор хэрэглэснээр эмийн гаж нөлөө давхцан эмийн хортой нөлөөлөл нэмэгдэх, эмийн үйлчилгээний итвэх буурах зэрэг сөрөг үзэгдэл гардаг. Тухайлбал парацетамол, аспирин, диклофенак зэрэг өвчин намдаах эмүүдийг давхцуулан хэрэглэвэл ходоод нь шархлаа үүсэх, ходоод өвдөх, хорсох, улмаар ходоодноос цус алдах зэрэг эмгэг илэрдэг. Мөн ходоодны хүчил багасгах эмүүдийг хамт хэрэглэхэд эмийн эмчилгээний хүч буурдаг. Хоол хүнсний бүтээгдэхүүнийг бид ажиллах, амьдрах эрч хүчээ олж авахын тулд өдөр тутамдаа худалдан авч хэрэглэдэг. Энэ бол бидний өдөр тутмын амьдралын чухал хэрэгцээ юм а. Харин эмийг бид өвчнөө эдгэж, өвдөлтөө намдаахын тулд худалдан авдаг. Ямар ч хэрэгцээгүй, ямар ч зорилгогүйгээр эм худалдан авдаг хүн гэж байхгүй хаа. Нас ахихын хэрээр элэг болон бөөрийн үйл ажиллагаа мууддаг. Эдгээр эрхтнүүд эмийг урдын адил биеэс сөргөн гадагшлуулж чадхаа байдаг. Тиймээс хүний бие эмэнд хордож гаж нөлөө нэмэгддэг. Ахмад наснууд хэд хэдэн удаан явцтай архаг өвчнөр өвчлөсөн байдаг учраас нэг дор хэд хэдэн эм зэрэг уух шаардлагатай болж тэдгээр нь хоорондоо харилцан нөлөөлөх эрсдэлтэй. Энэ нь эрсдлийг бууруулахын тулд эмч эмийн мэргэжилтний зөвлөгөө зааврыг дагах нь зүйтэй юм а. Эмчэд үзүүлэлгүйгээр, эмийн жаргүйгээр эм худалдан авна гэдэг нь бол та хоол хүнсч биш, эмч биш, харин бүр хор худалдан авч байгаатай өөрцгөө юм шүү. Эмийг зөвхөн эмчийн заавартайгаар хэрэглэцгээе. Чи явшээ дасгал хийгээрэй. Их чахаа